Хаврчангаа бензин түлшний хомсдол үүсч зөвхөн жолооч нар гэлтгүй хийн хөнгөл бухимдалд орсон. Энэ асуудлаа хариуцсуудаг яамны сайд нь хүртэл ажилласаа халагдах хэсэг дээрээ тулж байсан ч тэгж байгаад бензин түлшний үн өсөж нөөцтэй болж авсан. Гэтэл дахиад л өчигдрөөс эхлээд шатхууны үн нэмэгдлээ. Сад Монгол, Петровс, Шунхлаа, Жастойл гээд бүхэл колонкууд АИ-80 бензин үнээ 90 төгрөгөөр өсгөж 1340 төгрөг болгочээ. Харин АИ-92 бензин үн 1590 төгрөгт хүрсэн. Урд нь ямар байлаа, тэгээд дахиад юм нэмэгдчихлээ, тэгээд дахиад хүнсний юм дахиад дагаал нэмэгдэнэсээ тэ бензин өн нэмэгдээд болохоор одоо нэг хүмүүс чинь нэг адгийн наазахын талхан авъя гэх чинь одоо нэг түлшин нэмэгдсэн гээл тэ тэгэл тээвэрлэлтэй зарцуулал юу аа нэгтлэр чинь үн дагаал нэмэгдэнэсээ тэ тийм үлэн колонкод л ерөнхийдөө хувилдаж үнэ хөргөлт гаргаад гүйл юу яагаад гэдэг шүү одоо одоос дээр тгсэн шүү дээ. Бүх колонкууд л хөн байсан. Бүх колонкууд л төлөштэй байсан байлаа шүү дээ. Тэгэл бүгд зэрэгцээ ч өнөө нэмээд бие бинийгаа хөргөдөл иймэрхүү байдалтай. Одоо ахаар бас нэмгээл төлшөө нэмхийл юу болж байгаа байлгүй. Огцом ингэж өсөөд байх юм бол эргээд буухгүй ингээд баян өсөөд байгаа чинь бас хэцүү юм. Амьдрахад бас хэцүү болж шүү дээ. Автобусны тасалбарын үн өсөхөр кондуктор зорчигч хоёрын хооронд маргаан үүсдэг. Энэ жишгээр шатхуун түгээгч жолооч хоёрын хооронд хэрүүл маргаан байн гарч байна. Гэхдээ шатхуун түгээгчд мөн л тухайн байгууллагын ажилчид за ийм ч учраас тэд шатхууны үн яагаад нэмэгдсэнийг нарийн сайн хэлж мэдэхгүй байна. Энэ үн өчигдрээс эхлээ 90 төгрөгөөр нэмэгдсэн юм. Яагаад нэмэгдсэн юм болоо? Тэгэхгүй бид нар ялмит. Та нарт ямар нэгэн тайлбар хэлсэн үү? Тийм ээ. Тийм юмнаас боллоод нэмж байгаамаа ингэж байгаа дэр гэж юм хэлээгүй юу? Бид нэр тэр их яаж мэдэх вэ? Танах хэзээ өнөө нэмсэн? Тийш яваад австрас. Танах хэзээс нэмсэв чи? Тэс хэлээ нэмэгдлээ чи? Тэггүй. Хүмүүс чинь жалаач нар чинь танараас ирээл асууж байна. Тэгэхээр та нарыг тийм тайлбар хэлээрээ ингээд нэмгдсэн магадгүй юм хэлээгүй юу? Хүмүүс бид нар сонсохгүй шүү дээ. Энэ бензиний үн нэмэгдэж байна гэдэг чинь тэгээ дарга нарын асуудал шүү дээ. Бид нарт бол хамаагүй энэ чинь минийд ингээд автоматар цаанаас үн солигдчихлээ шүү дээ. Тэгээс бид нэр ингээд үн солиод өгнө гэж байдаг байхгүй юу? Үзэгч та бүхэн харлаа. Шатхуун түгээгчид яагаад шатхууны үн нэмэгдсэнийг тайлбарлаж чадахгүй байна. Ямар сайндаа л бидэн дуурай гаргаж ширв татхаа. Ийм байдлаар иргэд өөр хоорондоо маргаж өдөр шөнөгүй хэрүүлтэй байна. Харин яг нарийн учир шалтгааныг нь тайлбарлах эрх мэдэлтэй алтан тушаалтнууд ажлынхаа байран дээр алга байна. Өчигдөр орооноос эхлээд АИ-80 болон 90 бензин литр тутамдаа 90 төгрөгөөр нэмэгдчихлээ. За яагаад нэмэгдвэ гэдэг шалтгааныг нь тодруулахар бид газрын тосны газар дээр ирсэн боловч бидэнд яриа өгөх хүмүүс олцсонгүй. Газрын тосны газрын дарга амар сайхны хувьд л ээлж амарлтаа авчихсан байна. Харин орлогч даргын тухайд өнөөдөр ажилдаа ирээгүй байна. Гадуур ажилдаа явж байгаахаа гэдгийг л үүдний харуулна хэлж байна. Харин хэвлэл мэдээллийн ажилт нь нуцаа авсангүй. За энэ мэтчлэн бидэнтэй уулзах хүн олцсонгүй. Тэгэхээр иргэдийн хувьд бол хардчихээн бензиний үн яагаад нэгэн зэрэг ингээд нэмэгдчихвээ. Дээд удирдлагууд нь шийдвэр гаргаагүй байхад бензин шатхууны компаниуд хоорондоо ярилцаад нэгсэн жиг маань үнэ нэмчихэж байгаа юм биш үү гэдэг зүйлийг ярилцж байна. Тэгэхээр алдны хүмүүс иргэдэд бензиний үн яагаад нэмэгдвэ гэдэг шалтгааныг тайлбарлахыг иргэд харин хүлээж суугаамаа.